Radio Concours. Radio Concours. Хүрэж байгааг банкны сонсогчд маань хатгуу сайн мэдчихэж байгаа хаа. Тэгэхээр төрийн эмчэд Улаанбаатарын их сургууль өмнөх нэвтрүүлгүүдэд за түүхийн тэнхмэс онцлоод мэдээлэлээ хүргээд за түүхийн хичээлтэй холбоотой асуулт даалгаврыг сонсогчдод хүргээд эхэлсэн. За тэгэхээр өнөөдрийн хувьд бол физик электроникийн тэнхмэс багш нар маань студид хүрэлцэн ирсэн байна. За мөн физикийн хичээлтэй холбоотойгоор бас энэ удаагийн асуулт даалгаврыг сонсогч хүүхдүүдтэй хүргэж байгаа. За тэгэхээр радио конкурс уралдаанд нэвтрүүлэг маань 12 дугаар ангийн төгсөх ангийн хүүхдүүдийг нэвтрүүлэгтээ урьдаг. За тэгээд төрийн өмчт Улаанбаатарын их сургуулийн зүгээс бол бидэнтэй хамтран ажиллаад энэ хичээлийн жилийн төгсгөлд элсэлтийн ерөнхий шалгалтаа өгөөд Улаанбаатар их сургуульд элсэн суралцах эхний байр эзэлсэн хүүхд бол 100% төлбөрийн хөнгөлөлт эдлээд суралцах юм байна. За 2-3 дугаар байранд орсон сурагчдын хувьд бол 50% төлбөрийн хөнгөлөлт эдлэн, за 4-5 дугаар байранд орсон сурагчид 30% төлбөрийн хөнгөлөлт эдлээд дуртай ангиа сонгоод суралцах юм эрхий эзэн болох юм аа. За тэгэхээр ер нь бас сурагчдын маань хувьд төрийн өмчт Улаанбаатарын их сургуулийн талаарх мэдээллийг радио конкурс нэвтрүүлгээсээ 7 хоног бүрийн мигмар гарагт хүлээ авч байгаа. За өнөөдрийн хувьд студид хүрэлцэн ирсэн багш нарын хувьд бол яг өөрсдийн тэнхимтэйгээ холбоотой мэдээллийг илүү дэлгэрэнгүй өгөөд явах ах гэж бодож байна. За студид төрийн өмчт Улаанбаатарын их сургуулийн физик электроникийн тэнхмийн эрхлэгч Динсма, за мөн физик электроникийн тэнхмийн багш Даш Бүрэн нар хүрэлцэн ирсэн байна. Та бүхэнд өдрийн мэнд хүргэе. Өдрийн хүргэе. За тэгэхээр радио конкурс нэвтрүүлэг маань хоёр хэсгээр сонсогч хүүхдүүдтэй хүрч байгаа. За эхний хэсэг бол 13 цаг 50 минутаас за 3 асуулт даалгавраа сонсогч хүүхдүүдтэй үлдээгээд за бид нар Монголын радио хүүхдийн нэвтрүүлэг гэсэн цахим хуудасаар коммент хэлбэрээр бас асуулт даалгаврын хариултыг хүлээ авч гээ. За мөн 9916-3036 дугаар явуулсан бас мессежээр хариултуудаа хүлээ авч байгаа. За физикийн хичээлийн тухайд бол бас хүүхдүүдийн маань хувьд бодож тэр даалгаврыг хийж гүйцэтгээд за оновчтой зөв хариултыг илгээс эсэхтэй бас эргэлзэж суугаа сонсогч хүүхдүүд ч байж болох юм. За тэгвэл радио конкурс нэвтрүүлгийн 2 дугаар хэсгээр тухайн өдрийн асуулт даалгаврын оновчтой зөв хариултыг багш нар маань тайлбарлаад танилцуулаад хэлээд өгдөг. За өнөөдрийн энэ физикийн асуулт даалгаврын хувьд бас эргэлзээтэй хариултууд асуулт байсан болоо хүүхдүүдийн маань хувьд бас эргэлзээд байгаа мó та гэж анзаарагдчихлаа хариултаас. Мессежээр ирсэн хариултууд донд бас аль нэг нь сонгоод бас хариулцсан ч юм болоо таагаад хариулцсан юм болов уу гэсэн бодол бас төрж ийлээ. Тэгээд яг хариултыг багшийн хувьд тайлбарлаад эхлэхээр хүүхдүүд маань аа ийм учиртай байж гээд эргэлзээ нас тайлагдаад ирэх байх гэж бодож байна. За ер нь танай тэнхмийн сонь сайхнаас яриагаа эхлэе тийм ээ. За Динсмаа багшийн хувьд тэгээ хэлцүүлэх үү. За манай танхим Улаанбаатар их сургуулийн ууган танхимуудын нэг анх хэвлэлийн физик гэж мэдрэгчлэр илтгэж эхэлж исэн. 1992 оноос хойш манай танхим бол үйл ажиллагаа явуулж байгаа. За манай физик электроникийн танхим маань бусад танхимаас арай жоохон онцлогтой. Манайх үндсэн дөрвөн мэдрэгчлэр бол мэдрэлтэн бэлтгэдэг байгаа. Физик дээр сурлаж, хэвлэлийн физик, геофизик, электроник, компьютерийн сүлжээ гэсэн. За электроникийн инженерийн мэдрэгчлэр суралцж байгаа хүмүүс маань гурван мэдрэгчлэр бол мэдрэгшүүлэн суралцж байгаа. Сэргээгтэр ч юм уу үйлдвэрлэлийн автоматжуулалт, электроник инженер гэдэг. За компьютерийн сүлжээ маань сүлжээний айлгүй байдал администратор. Компьютерийн сүлжээний сургалтын дээр маань манайх өнгөрсөн жилээс ахуулаад Cisco Academy-д олсон. Тэгээ Cisco Academy-д олсноор ямар давадл хүүхдүүдэд олгож байна гэхээр тэр Academy-д оюутан байх хугацаанд үн төлбөргүйгээр тэр Academy-ийн хичээлүүдээ сонгон суралцж байгаа. Манай дээр олон улсын сургагч багшаар 3 багш бэлтгэгдсэн. Одоо бид нарын хэлцээснээр бол компьютерийн техникийн мэрэгшлийн 3 сургагч багш олон улсаас сертификат аваад олон улсад багшлах хэрэгтэй тийм багш нар бол бэлтгэсэн. Тэр чиглэлээр илүү явж байгаа. За тэгээд электроникийн
мэрэгчлэл сүүлийн жилүүдэд одоо бүр рофт те үйлдвэрлэлийн автоматжуулалт гэх мэтлэнгээр хүмүүс илүү сайн мэддэг болсон инженерийн техник ажилтнуудыг мэддэг болоод ирсэн байгаа учраас арай өргөн далаадтай явж ирж байгаа. Сэргээх төрчим хүчний чиглэлээр манай сургуулийг төгссөн Бавууд орч гэдэг сэргээх төрчим хүчний үндэсний газрын дарга хийж байгаа хүмүүс байгаа. Аа бас сэргээх төрчим хүчний үндэсний ассоциацийн юм хэлж чинь нарийн бичиг гэдэг мемор дурч гэх мэтлэнгээс манай төгсөвчд бол ер нь ихэнх нь гадаадд болон дотоодд нэлээн гайгүй одоо өндөр алтан тушаалууд ашигтгаар бол энэ чиглэлүүдээр илүү даваа гаргаад байгаа. За хэрэглээний физик геофизикийн мэрэгчлэр төгссөн төгсөвчд маань шинжилгээ ухааны академийн физик техникийн хүрээлэн шинжилгээ ухааны академийн одоо орн геофизикийн хүрээлэнд эрдэм шинжилгээний ажилтнаар ажилладаг. За нэгдлэн 2015 оноос хойш бид нар Японы Симакок компанитай дараагийн нэвтрүүлэгтээ бид нар тэр нэг лазер оптикийн лаборатори дээр үзээд явахаар илүү сонирхолтой байх тийм. Тэгэхээр би энэ удаа болохоор электроник сүлжээний инженерээ илүү онцлоод дараагийн нэвтрүүлэг дээр та бүхэнд геофизикийн хүрээлэн физикийн хэрэглээний физикийн мэрэгчлээ илүү дэлгэрэнгүй ярих гэж бодож байна. Манай дээр бюро электроникийн ухааны доктор хамгаалсан 2018 онд одоо сүүлийн үеийн 3 хэмжээст дэлгэцийн технологийн шинэ харагдах онцгийг тодорхойлж ингэж хамгаалсан байна. Манай танхим маань их онцлогтойтой бүгдээрээ өөр өөр мэрэгчлээ. Манай дашбур багш маань бол яг физикийн салбараа, физикийн тэр хэрэглээний физикийн хөтөлбөр бүх юм хариуцан явцдаг. А геофизик дээр болохоор геофизикийн хүрээлэнгийн эрдэм шинжилгээний анжилтнууд бүгдээрээ хамтарч ажиллаж хөтөлбөр авч явдаг. А электроник гин болохоор би өөр юм биеэр ингээд электроник хариуцаа хөтөлбөрөд хариуцдаг. А компьютерийн сүлжээнд дээр болохоор мэдээлэл айлгүй байдлын чиглэлээр одоо доктор хамгаалж байгаа багш маань бас ингээд бүгдээрээ хамтраад ер нь их сайн баг болж чаддаг. Манай танхим хамгийн ер нь залуу болсон хүчтэй ихтэй танхим байгаа. Төрийн өмчит Улаанбаатарын их сургууль ерөнхий эрдэмийн тэнхим сургууль үүсэн байгуулагдсан цагаас эхлэн англи хэлний салбар нэртэйгээр ерөнхий болоод мэрэгжлийн англи хэл гэсэн хоёр үндсэн чиглэлээр сургалтаа явуулж байна. Орчин хэлний болон сургалтын арга зүйд суурилсан англи хэлний сургалтыг энэ цагийн төвшөлтөд техникт хөөрөмж орт хоноглосон иж бүрэн комитет суралцагчдын мэдлэгийн түвшинг харгалзан эзэмшүүлж сургалт эрдэм шинжилгээний үйл ажиллагааг цогцоор нь хэрэгжүүлж байна. Монголын бүтээлч ирээдүй оюунлаг залуус та бүхнийг төрийн өмчит Улаанбаатарын их сургуулийн англи хэлний ангийг сонгон суралцахыг хүрж байна. Радио конкурс нэвтрүүлэг хөргөлжилж байна. Төрийн өмчит Улаанбаатарын их сургуулийн физик электроникийн хэмжээний эрхлэгчдийн сма физик электроникийн хэмжээний багш Дашбүрэв нар студид төрөлцөж ирсэн байна. Өнөөдөр физикийн хичээлтэй холбоотой асуулт даалгаврыг хүүхдүүдтэй үлдээсэн. За Дашбүрэв багшийн хувьд 3 асуулт даалгавар бэлтгээд хүүхдүүдтэй яг ямар талаас нь илүү тэр эсэлтийн шалгалтанд ирдэг асуулт даалгавруудтай ижил төстэй даалгавруудыг бас сонгож бэлдсэн багч гэж би бодоод байгаа. Тэгэхэд бас энэ 3 асуулт даалгаврын тухайд ярилцъя. Тэгээд энэ 3 асуулт даалгавар одоо ямар хичээлээ мэдсэн байх ёстой вэ? За хэдгээр ангид энэ хичээл нь үзээд идэхин аль хичээлээ эргэн санах шаардлагатай байсан гэдгийг бас хүүхдүүдэд эргэж нэг сануулъя гэж бодож байна. 3 асуултыг найруулгач одоо сонсогч хүүхдүүдтэй за цахим орчинд биднийг үзэж байгаа хүүхдүүдтэй бас асуултыг самбар дээр байршуул сэлбэрээр харуулъя. За. За. За энэ 3 асуултыг болохоор физикийн сэдвүүд байдаг. Тэр сэдвүүрээс нэг асуулт сонгосон байна. За тэгээд дараагийн оролтын дээр бол яг хөглэр үлдсэн 3 сэдвүүд нь сэдвүүрээс нэг ингээд сонгоод явах байгаа. За эхлээд бол би механикийн тэр сэдвээс агуулсан тийм асуултыг оруулсан байгаа. Дараагийнх нь болохоор молекул физиктэй холбоотой тэр асуултыг оруулсан байна. Дараа нь бол цахилгаан соронзонгийн холбоотой ийм 3 асуултыг оруулсан байж байгаа. Энэ хичээлүүд одоо хэдгээр ингээд илүү их яг энэ хичээлүүд төлхөө ордог. Одоо эсэлтийн ерөнхий шалгалтаа өгч байгаа хүмүүс мань ер нь физикийн хичээлээр үтсэн мэдлэгээ бүгдийн сэргээ санаад явж байгаа бах та. Ер нь бол хуучин намайг сурч байхад бол анх бол 7-р ангиас эхлээд механикийн хичээл өвзөд эхэлдэг байсан.
За одоо бол бас тэгж байгаа байх. Ер нь бол физик үзэж эхлэхдээ хамгийн ихэлж механик хичээлийг үзтээ. Хамгийн ихэлж механик хичээлийг үзээд тэгээд дараа нь болохоор молекул физикийг тэгээд цахилгаан сорон зүг үздэг. Тэгэхээр яг энэ дараалалаар явдаг учраас яг уу эхлээд болуулна 7-р анги 9-р анги одоо хуучнаар бол юу одоохор бол нэг 10 ер нь бол 12-р анги бүх сэдвийн хүрээндээ заавалжгүй судалж энэ гурван бодлогыг ер нь бодож таарна л да. Яг нэг тодорхой сэдв сурччихад энийг бол бодно гэсэн ойлголт бол байхгүй. Эсвэл ерөнхий шалгалтын яг ижил төстэй юм асуултууд ороод ирэх үү? Орж ирнэ ер нь. Энэ бол яг ерөнхий хэлцэлтэй шалгалттай ер нь ойролцоо төвчний бодлого байгаа. Тий. За, ер нь эргэлцэх нь бол гайгүй юм байна, тийм ээ? Тий, ер нь гайгүй. За, ер нь өөрсдийнхөө бас мэрэгжлийн давуу тал сайхан юм дээр байдгийн өвтөд тутман сонирхолооч. Сонирхолоход одоо би болохоор яг электронник гэхэр эмэгтэй хүний хувьд бол жоохон хүнд мэрэгжил талдаа ордог. Яагад вэ? Хүмүүс төсөөлөгддөг л тий. Өөрөө ингээ юм гагнаад ч юм уу тий хийгээ авч яхад та бүгд нэг робкон тэмцэн дээр ер нь ажилласан бол эмэгтэй хүмүүсд рофт ер нь цөөхөн байдаг тий. Манайх ч гэсэн 2008 оноос хойш эрчимдээ нэг робкон тэмцээнд орж явж ирж байсан. Тэгээд 2010 онд Монгол Улсын их сургуультаас нэгдээ 5 жил хийж байгаад тэгээд тусдаа гарсан л та тэрнээс хойш дахиж роботийн робкон тэмцээндээ орч чадахгүй байгаа. Энэ мэрэгчлэл бол яг өөрийнх нь хобби сонирхлоороо явал их үр дүнтэй юм шиг надад санагдаж штэ. Хүн ер нь өөрийнхөө хүссэн мөрөөдөл дээр би ингээд 10 жилийн хүмүүстэд ярилцлага хийдэг байхгүй юу охтуудад тэгээд багша та ингээд ийм амир хүнд мэрэгчлэл ингээд хийсэн дэлгэцийн хайн технологиуд эднарыг харуулахаар та ингээд яагаад таны тэг ингээд өөрөө ингээд гагнц юм уу те энийг ингээд өөрөө ингээд тасд юм уу те ингээд өгөөд ингээд яг электронник хичээл ороод ингээд хамт хийхээр та эмэгтэй хүн гэж бас яаж ингэж чадаад байгаа юм бэ гэж гайхдаг ч юм уу. Тиймэрхүү байдаг л та. Тэгэхээр хүн өөр хүн хүссэн сонирхсан юмда байх юм бол тэр бол заавал амжилтанд хүрэх чадна л гэж хэлдэг. Тэгээд дээрэс нь би өөрөө нэг 3 хүүхэдтэй тэгээд танаа нөхөрч ууралтгүй ингээд доктор моктор гээл явахаар чинь орой мороод оройтны зүтэй гээл. Тэгээд хогтуу тайгаас хэсэг сонирхож асуудаг юм. Тэгээд энэ бол одоо тэгтээ тэр хүн IT мэдээлэл технологийн 900 ирж байгаа. Би саяхан нэг им сансан нэгтлэн бодох бүртгэлийн ангиудыг зарим гадаадын сургуулиуд бол ингээ хаагаад ирж байгаа. Яагаад гэвэл тэмцээд инженеришлүүд хэрэгтэй болно. Тэгэхээр энэ бүхнийг хэн зохиох вэ гэхээр электронник инженерүүд зохино. А электронник инженерүүдийн зохиосон юмнуудыг айлгүй байдлын хэн анх вэ гэхээр компьютерийн сүлжээний инженерүүд хангана. Тэгэхээр одоо нөгөө өрөөсгөл компьютерийн сүлжээний инженерил гэхээр зөвхөн компьютер програмлал яналаа сүлжээний тайлбарын талаа авчдаг гэдэг ойлголт бол аянда баагаа байхгүй болно тийм. Аюулгүй байдлын инженерийг бүх газар хэрэгтэй болно. Тийм болохоор энэ мэдрэл илүү ирээдүйтэй гэж би тодорхойлж байна шүү дээ. Хууль, бизнесийн ухаанаас илүү их цар хүрээтэй. Тийм. Ингээд хэлэхээр сургуулийнх нь бусад инхмийнх нь жоохон юу гэсэн үг юм бэ гэх бахта тийм ээ. Гэтэл манайх юу яадаг л та. Бусад танхимуудтай бид нар сүүлийн жилүүдэд дандаа хамтарсан төлөвлөгөөний ажиллаж байгаа хэрэг тийм. Одоо археологийн гэхэд ч жоо алдвар дээр нөгөө гадаргуугийн хэмж хэдтэй лазерын тоног төхөөрөмжүүд хэрэгтэй болон ч гэх юм уу гэх мэтлэнгээр тийм мэдээллийн технологийн гэсэн нөгөө Cisco Actima дамжуулаад Git Connect гэх хөтөлбөр өгдөг байхгүй юу. Тэндээ бүх орж байгаа магистр докторийнхаа ангиудад тэр IT-ийн мэдлэгийг илүү сайн өгөхийн тулд тэр хичээлийг мэдээлэл технологи гэд оруулаад өгсөн байдаг л юм. Тийм. За, дашбор багш яваад. Ер нь бол физикийн шинжилгээ ухааныг ингээд судлана гэдэг чинь ер нь одоо энэ хөгжиж байгаа. Одоо дэлхийн үүсэл хөгжлөөс хавуулаад орчин үеийн өндөр технологийн бүх одоо энэ сур судлааг бол физиктэр сурлж явж байна. Тэгэхээр ер нь бол хүүхдүүд физикийг сонирхон судалснаар бол тань мэдхүүгээс гадна болохоор дэлхийн аль ч орнд очиод ажиллах боломжтой тэр их өндөр хөгжилтэй технологиг байх уу мэдэж сурж өөрөө ажиллахын тулд яг хөглөр физик гэдэг шинжилгээ ухааныг сурахгүйгээр явах боломжгүй. Тийм байна. Тэгэхээр энэ физик гэдэг физикийн салбар гэдэг өөрөө бол яг хай технологи одоо яригдчих байгаа хай технологи энэ бүх өндөр технологиудын чинь болохоор суурин болж өгч байгаа. За. За тэгэхээр сансгч хүмүүсийнхээ ирүүлсэн хариултан дээр бүгдээрээ одоо хамтдаа ярилцъя. Тэгээд өнөөдрийн асуулт даалгавар явагч төв зөв хариултыг бас багш нар маань тайлбарлаад хэлэх цаг
бидэнд үлдэж байна. За тэгэхээр сонсогч хүмүүсийн хувьд мессежээр хариултаа хариулахдаа нэгдүгээр даалгаврын хувьд бол A хувилбар C хувилбарыг илүүтэй их сонгосон байх юм. За хоёрдугаар асуултын хариулт болгоод D хувилбарыг за A хувилбарыг за бас C хувилбарыг сонгосон байна. За 3 дугаар асуултын хариулт болгоод C хувилбар E хувилбарыг сонгосон байна л да. Тэгэхээр оновчтой зөв хариултуудыг одоо багш тайлбарлаад хэлж өгье. Яг аль хариултууд нь зөв байсан бэ? Яагаад тэрийг сонголгүй инээ сонгочих вэ гэдэг хүмүүс манаас оновчтой зөв хариултаа сонсохоор эргэлзээ тайлагдаад ирэх байна. За эхний асуулт. За тэгэхээр энэ эхний асуулт бол газрын гадаргаас хөвтөж ихт өнцөг үсгээд дээш шидэгдсэн бай 4 секундын дараа газарт унсан бол энэ бай ямар өндөрт хөөрсөн бэ гэж байгаа тийм ээ. Аа. За. Си хэлбэр зүг байж тийм ээ. За багш тайлбарлах уу. Аа. За энэ болохоор газрын гадаргаас өнцөг үсгээд шидэгдсэн бий гэдэг нь яг үгээр ер нь бол агарын эсэргүүцлийн хүчийг тооцохгүй байх юм бол би өнцөг үсгээд шидсэн тохиолдолд яг хөөрөө буцаад газарт буу. А энэ хөөр хугацаа болон унах хугацаа хоёр ижил байдаг. Тийм учраас энэ бол яаж юм гэхээр хөөр хугацаа гэдэг нь бол яг хөө бид нэ энэ өгөгдсөн хугацааныхаа бол хагасыг авах хэрэгтэй байгаа. За өгөгдсөн хугацааны хагасыг аваад ингээд тооцоод үзэх юм бол одоо энэ дээр хөндлөн хүчний хурдтал тооцдог юм. Тэгэхээр хөндлөн хүчний хурдтал бид нар бол тооцоолоход тоотог гаргахтай хэлбэр болох үүднээс 10 гэж авдаг. Уг нь бол 981 гэж боддог. Тэгэхээр бид нар тий тогтмол 10-аар бодчих болно. За ингээд бодохлоор энийг энэ бодлогыг бодоход болуулал нь яадаг вэ гэхээр ер нь бол томьёоны баг зэргийн хувиргалт хийдэг л дээ. А тэгэд ингээд дадлах хийгээд хувиргалт хийсэн хүүхэд болуулал нь за энэ ийм байдаг гэд шууд эцсийн томьёог нь бичээд бодох тийм одоо боломжтой байдаг. Тийм учраас хүүхэд өөрөө бас иймэрхүү бүтэцлийн бодлого болсноор нэлээд дадлагчдаг байгаа. За эндээс болвол зөв хариу болвол энэ дээр юу л энэ да? Би юу? А би хувилбар байсан байна. А за энэ буруу тэмдэглэгдсэн. Тий, буруу тэмдэглэгдсэн байна. Би хувилбар 20 метр өндөрт тий. За хоёр дахь асуулт. За хоёрдугаар асуултын хувьд болохоор яг үгээр энэ молекул физикийн хувьд бол нэг тухай хийм буюу системийн төлөвийг тодорхойлдог үндсэн 3 параметр байдгийн. А тэгэхээр энэ 3 параметрын хоорондын хамаарлыг тооцож холбоог нь олно гэдэг бол ер нь энэ чухал асуудал байдгийн. А тэгэхээр энэ дээр бол тэр 3 параметрын бибинээс хамаарсан хамаарл буюу тэр процессыг байдаг. Тэр процессыг ашиглаж бодох юм болно. За энэ дээр бол изобар процесс гэж үзээд тэгээ бодох юм бол хариу за та C хувилбар байж байгаа. Тэг 1 см-ийн зайд бүлүр шилжих байсан байгаа. Энэ нь бол изобар процесс гэж үзэж бодох байсан хүмүүс. За 3 дугаар хариулт бол асуултын хариулт E хувилбар тойр гэсэн хариулт гарсан байлээ. Тийм ээ. Тэг. За нэгэн төрлийн сарнзан оронд цэнэгт бөөм индукцийн вектор перпендикуляр чиглэлд нисэн орох нь тийм ээ. За бөөм ямар реактороор хөдлөх вэ? Зөв үү? Зөв. За тэгэхээр хариулт нь E буюу тойр гэсэн хувилбар зөв байсан байна. За зөв. За энэ яагаад ингэдэг вэ гэхээр индукцийн вектор буюу энэ сарнзан орон дотор байгаа сорнзон энэ тогтмол нэгэн төрлийн сорнзон орон руу ямар нэгэн хурдтай бөөм орохдоо тэр сорнзон орны индукцийн векторт үүсгэж орсон өнцгөөсөө хамаарат траектор нь спираль юм уу тойрог эсвэл шулуун замаар гэсэн гурван хэлбэрээр хөдөлдөг байж байгаа. Тэгэхээр энэ яаж яах вэ гэхээр перпендикуляр орж байгаа учраас энэ дээр бол нь перпендикуляр орж байгаа учраас тойргоор хөдөлдөг. А яагаад тэгэхээр перпендикуляр орсон тохиолдолд бол Лоренцийн хүчний үйлчлэлээр тойрог замаар хөдлөх боломжтой байдаг. Тийм учраас тойрог зам тийм ээ. За тэр нь бол E хувилбар зөв хариулт байсан байна. За ингээд хэлээд өгөхөөр хүүхдүүдийн маань хувьд эргэлзээ тайлагдаад. За энэ дээр би яг ингэж бодоод байсан буруу байсан байна. Энэ хичээлийн илүү гүнзгэрүүлээд үцгүүл эсэлтийн ерөнхий шалгалтын дээр ороод ирэх нь шүү гэд бас нэгийг бодож хоёрыг тунгааж байгаа бах тийм ээ. За тэгэхээр физикийн
Физик электроникийн тэнхмийн хувьд бас ямар боломжуудыг хүүхдүүдэд олгодог юм бол за тэр сонирхолтой лазерын студ танхим гэд бид бас түрүү яриад эхэлсэн тийм ээ. Энэ бүх мэдээллийг дараагийн 7 өнөخت сонсогчтой өргөе гэд бас энэ мэдээллийг түр нууцлаад үлдээе гэж бодож байна. Тэгэхээр ер нь төрийн өмчт Улаанбаатарын их сургуультай радио конкурс нэвтрүүлгийн явцад бол нэлээд гүнзгий танилцаад сонсогч хүүхдүүдийн маань хувьд бас сонголтоо хийх бах. За тэгээд 12 дугаар ангийн сурагчдын маань хувьд радио конкурс уралдаанд нэвтрүүлэхдээ Монголын радио хүүхдийн нэвтрүүлэг гэсэн цахим хуудсанд хандаад за асуулт даалгаврынхаа доор бол комент хэлбэрээр хариултуудаа бичээд нэвтрүүлэхдээ оролцоод явах юм. За тэгээд тухайн өдрийн асуулт даалгавартай холбоотойгоор бас мессежээр утсанд бид бас хариултыг хүлээн авч байгаа. За манай хүүхдийн редакцийн 32-83 дугаар утсанд холбогдоод бас бүртгэлээ хийх юм артуузай. Тэгээд хүүхдүүдийн маань хувьд мэрэгжил сонголтын өмнө бас яг энэ мэрэгчлүүдийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг аваад явахаар бас хэрэгтэй хэрэгцээтэй мэдээлэл олж хүрч байгаа байх гэж бодож байна. Тэгээд өнөөдөр цаг зав гаргаад хүрэлцэн ирсэн багш нартай баярлалаа. Ирэх 7 өнөخت бид төрийн эмчт Улаанбаатарын их сургуулийн тэр сонин сайхнаас студ танхимаас нь тэр лазерын кабинетаас нь бас сурвалжлага бэлтгэн хүргэе гэж бодож байна. Баярлалаа. За. Төрийн эмчт Улаанбаатарын сургуулийн солонгос хэлний дэгмэн бүгд Наримдаг солонгос улсын шилдэг сургуулиуд болох Сүнчо Хян, Тэгү Кибер сургуулиудтай хамтран ажиллаж онлайн зааны сургалт 2-2 хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа бөгөөд АФ Мөнхөн далайн залуучуудын сайн дурын байгууллага